Өглөөний 10 цаг болж байна. Тэгээд би өнөөдөр өглөө 7 цагаас ирээд тэгээд тэндээс хойш их стэмдэ хийгээд амжуулаад сууж байна. Тэгээд нэмэлт чинь 3 цаг өнгөрсөн байна. Тэгээд дундуур нь би цайгаа уугаа, нүрэ маяндлаа, хичээл дээрээ хийх юмнуудаа хийгээд ер нь бараг дуусчлаа. Хураагаад энэ өрөөгөө жоохон цэцлэхэд тэгээ байж баг миний гарах цаг болох байх. Тааш өнөөдөр хичээлдээ явна. Тэгээд хичээлдээ явчаад явганд явна. Тэгээд замаараа би нэг Home Depot дээр ороод тийм газрын каргоны жижиг дунд том гэсэн хэмжээтэй хайрцнууд байдаг байхгүй зүгээр юм цаас хайрцнууд. Тэр хайрцгийг аваад надад нөмсөхгүй амар олон хувцснууд байгаа байхгүй. Тэгээд тэр хувцснуудаа тэр хайрц руу хийгээд тэгээд зүгээр ингээд тэр хайрцаа дүүрчлэн цуглуулж байгаа. Тэгээд дүүрэнгүүт нь Монгол явуулъя гэж бодоод тэгцэлгүй болол ингэ өмсөхгүй зүгээр хурд байгаад байгаа эсвэл чиндаамд ингээл зайзлаад байгаа юмнууд тэгээ хувцснаас гаднаас бас бус нэг тийм ерөөсө хэрэгэлдэггүй тийм юмнууд байгаад байгаа. Тэгээд тэдрээгээ жоохон цэцлээд бас нэг гутал литр байна. Тэгээд тэдрээгээ цэцлээд яг өмсдөг юмнуудаа авч үлдээд нэг цөөхөн үеэмтэй үлдмээр байна. Тэгээд тамаар амартаж тийм хайрцаг аваад өнөөдөр нэг тийм хийх ажилтай. Тэгээд яагаад айгүй явуулах хувц байгаа ихлээр нэг би бараг цайз бодъё нэг ер нь одоогийн байдлаар юу вэ бараг 15 кг би жил гарны хугацаатаагаар хассан байгаа байхгүй юу. Тэгэхээр ойлгомжтой мэдээж бүх хувцснууд маань нэлээд томцсон ялангуяа өмнөд зарим нэгэн цамцнууд тэгээд тэдрийг Монгол явуулаад өмсөх хүмүүс ахмал өмсөд тэгээд тусгах. Өглөө юм уу өчтөр шөнө юм уу бороо орсон юм шиг. Одоо ч гэсэн орж шүү дээ. Өрөөндөө жоохон агаар оруулангаа. Тэгээд төрөөгөө цэвэрлж эхлэе хэдүүлээ. Одоо миний ор яг энэ цонхны хажууд энэ шкафны хажууд. Цонхны доор шкафны хажууд байхгүй юу. Тэгээд бас ахаад эндээсээ жоохон уйдцсан. Тэгээд өнөөдөр бас ороо жоохон өөр хөдөлгөөд өрөөнийхөө бас жоохон байрыг салмаар байна. Би нэрээ бичлэгээ YouTube-ийн бичлэгүүдийг би ер нь дандаа CapCut дээр л нэлчдэг байсан аахгүй юу өмнө. Тэгээд хэд оны өмнө бодож байгаа. За ер нь эдэтэд CapCut дээр яг хөөрхөн янзлж болчих. Хөөрхөн янзлаад гоё амар байдаг. Янзлахад амархан, ойлгох гээд амархан. Би одоо хичээл дээрээ Adobe-ийн програмуудыг ашигладаг байхгүй юу. Тэгээд Packer нь авчдаг. Зөвхөн нэг програм биш ингээ олон бүх Adobe-ийн бүх програмууд руу хандах боломжтой тийм Packer нь сарын төлбөр төлж хэрэглэдэг. Тэгээд эдгээр дээр нь Adobe Premiere Pro гэдэг бичлэг анзалдаг бас айгүй олон хүмүүс мэддэг хэрэгэлдэг тийм app байгаа. Бичлэгэн дээр өнгө нэмэх боломжтой. Тэгээ мэдээж мөнгө төлж байгаа учраас илүү олон гой эдит хийхэд хэрэгтэй юмнууд байгаа. Эдитээ сайжруулахын тулд гой тэдрийг нэг гой сурангаа. Би бас өөрөө бичлэг эдитлэж янзлах нь яг янзлахтай айгүй дуртай байдаг болохоор сурхаасаа бол ер нь төгшөхгүй байгаа. Тэгээд ингэж тавиад одоо цаахын даа штэ тий. Тэгээ ороо ингэж тавиад ширээгээ яг орлуугаа ингэж харуулж тавьж болж юм. Ингээ онцж яагаад сэрэл санал нь хэрэггүй шүү. Тэр нэг санал байна. Би ингэж нөгөө тал руу нэрвэлж хандлуугаа харалтаад авч үзээ тий. Яг ингэж тавьчихсан санагдах юм.
ийм баха. Би ингэж тавьчихсан чинь. Яа. За би энийг хэсэг ингэж суулгаа. Энэ хамаагүй дээрс нэгдчих. Тэгээ энэ талтай ч гэсэн ингэ бүтэн бие харахад нөгөө зайтай. Тэгэхгүй өмнө нөгөө нэг ороо нилийн тал руугаа шахацсан. Яг бүтэн хувцас харахаар жоохон зай бахтай байдаг гэсэн. Одоо хамаагүй витамин авах. Би жоох юм том юм залгихтаа жоох юм уу? Яг тэр нэг жоох хэсэг in Netflix дээр Adolescence гэдэг юм series үзэж байгаа. Тэгээд амар сонирхолтой юм шиг. Энэ дэлгүүрт ингээд хайрцагнууд жижиг, дунд жижиг томороо ингээд байждаг байхгүй. Тэгээд иймэрдүү $2, $3, $1 гэд байдаг. За хамгийн жижиг нь бол арай жижиг юм байна. Би дундын авчдаг юм лээ. Хамтдаа хайрцаг авчлаа. Одоо цаг 3:40 болж байна. Тэгээд би 4:30-аас йогатай. Гэрлөө одоо нэг дахиад 10 минут машин барьж явах. Тэгээд гэртээ очиад газ хувцас солиол тэгээ гарыг да. Тасалаад усгаж орж ирчээд нэг усанд орчоод тэгээ байж гэн. Тэгээ одоо болохоор оройныхоо хоолыг хийж идэх гээд тэгээд тэр оройны хоолоо хингээ маргааш идэх өдрийнхөө хоолыг давхар бэлдээ тавьчин. За би хоолндоо болохоор энэ cauliflower-тэй будааны орнонгоор нөхөж идэх гэсэн. Тэгээ энийг жоохон soy sauce өөр тийм сарамсны нундаг, давс хэрэггүүлээ. Сарамсны нундаг жоохон хар перц гэх мэтчтэй өөрийнхөө амтлагаар амтлаад тэгээ идчихлээ. Юм дайггүй будаад маш нэгцээ үедээ. Тэгээд энэ зүр хөлдөөр байдаг пэчэнд хийгээд жоохон сэнгүүтлээ хариулын тавган дээр гоё хуурай будаа шиг болчихлон жоохон хуураад тэгээд идчихлээ. За хажууд нь болохоор надад ийм татсан turkey мах байна. Энийг энэ махаас амталж байгаа. Котлет болгож бэлдээд болгоод тэгээ хөлдөөч хийж үзэж जैन. Тэгээд дараа нь зүр хөлдөөсөн юм аа халаагаад татчих болно.
минут нь ширгээд тэгээд хуурай олоод ирэнгүүт нь ер нь усрахад байдланд багсаад ирэнгүүт нь соёс сос нэмээд ингээ болоо. So good. Тэби хоолоо ингээ өглөө яриадсан Adolescence гэдэг Netflix дээр кино үзэж байгаа. Тэрийг явуулжээ. Одоо би episode 4 дээр нь явж байгаа. Тэгээд амар сонирхолтой. Миний хувьд бол яг л будаа шиг авдаг. За энэ ингээ маргааш өдрийн хоол. Тэгээ энэ дээр turkey нэмээд бас нэг дээрээс нь жоохон ногоонууд нэмээд тэгээд болоо. Тэгээд одоо болохоор би юу идэх вэ гэхээр өглөө би нэг ийм хийсэн байхгүй юу? Tuna, помидор, дарсан үрцээ, тэгээд жоохон celery, тэгээд бас жоохон хар перцтэй. Баг зэрэг майонезтэй. Энийг би одоо энэ жоохон хамт хутгаад идчихье дөө. Жоохон царай муутай харагдаж магадгүй. Гэтэ амт нь бол амар гоё амттай. Газраас авсан хайрцагнда Монгол руу явуулна гэж бодож байгаа юмнуудаа төгсөлж хийгээд тэгээд хувцснуудаа жоохон янзлах ажилтаа. За одоо хэдүүлээ энэ хайрцагаа угсраад скотчтой тэгээд хувцас ихнээс нь янзалж эхлэе. Ямартай чинь хайрцаг руугаа хийх юмнуудаа гаргаад тавьчлаа. Иймэрхүү юмнууд хэдэн юмнууд бай. Бас ганц хайрцаг руугаа ганц 2 юм хийцэн байгаа. Тэгээд өмсөхгүй бүр ямар алгацтай юм бэ? Би тэгээ өмсөхгүй. Тэгэл зүгээр ингээл байгаа л хатгалаа л явахлаар айгу төвхтэй. Тэгээ за эзлээд ерөөсөө сайн цэвэрлэх яг гоё ингэж хувцснуудаа зэгцлэглэхээр ерөөсөө сайн зэгцлэгдэхгүй байгаад байхгүй. Тэгээд ийм болохоор эхнээс нь яг өмсдөггүй хувцснуудаа бүгдээрингийн сайхан явуулаад эдгээр бүгдээрээ миний өмсөхгүй байгаа. Тэгээд томдсон зөвхөн джинснүүд байна. Монголоос бүр хамгийн анх Монголоос эрэхтэй нээжирж авчирч ирсэн. Тэгээ энэ чинь би бараг ганцхан л өмссөн байх заяа. Тэгээ ерөөс өмсөв. Монгол тахад бол айгу дажуулсан надад байдаг байсан, санагддаг байсан. Тэгээд энэ дэрснээс хойш
өмсгөр нийл болдоггүй маамарсан. Тэггүй. Бас жоохон тондоо даа мó. Нэг юмд л болохгүй хараг болоод байгаа юм байна зэ. Тэ зүгээр л сайхан.